За би жил болгон энэ төрөөс мөнгөний бодлогын тал дээр баримтлах гэж орж ирдэг энэ асуудлыг бол үнэхээр дургүйлтэй дандаа хэрэгждэг. Монгол Улсын Их Хурлаас 16 онд эдийн засгийн сэргийг хөтөлбөр гэдэл одоо гаргасан 17 онд Монгол Улсын 290 дугаар тогтоолоор Монгол Улсын санхүүгийн зах зээлийг 25 онд хөгжүүлэх үндэсний хөтөлбөрөөр гарсан хөтөлбөрл гараад байдаг янз бүрийн гэтэл мөнгөний бодлого нь бол одоо доктортай байж чаддгүй дандаа хань шуналт явуулж яадаг жил дундчаар 10% хань шуналт явуулж шүү дээ. Тэгээд ер нь би та бүхнээс асууя. Монгол Улсын мөнгөний бодлогыг ер нь Сангийн яам, Монгол банк барьж байгаа мó? Барьж чадж байгаа мó? Би бол чадахгүй гэж бодож байгаа. Олон улсын валютын сан барьж байгаа. Тэд зохицуулж байгаа, хянаж байгаа. Олон улсын валютын сан 3 жилийн өмнө цалин нэмхийг дургуйс эсэргүүцчихсэн. 3 жилийн өмнө оюутан борлуулалтын мөнгийг Монголын банкар дамжуулахыг эсэргүүцж Их Хурлын тогтоолд унагж ирсэн. Тэрэнд олон улсын валютын сан зөвлөж ирсэн. Хөрл Баатар сай дэмжилээ. 2-3 хүний сандар дэмжигдээ тэдний тавдаар явцсан. Мөнгөний бодлогыг та нар бариаггүй. Монгол ус өөрөө барь чадахгүй байгаа. Одоо тэгээ зээлийг нэг зээлээс нэг зөвлөл рүү санал болгоод туслаа дэмжиэд ажиллаж байгаа гэсэн үг үнсэндээ. Одоо тэгтэл баахан халамж хамгийн наацхын тэр хүүхдийн халамж би тэр хавтгарч олохыг эсэргүүцэж байгаа хүний нэг зорилт бүлэгт нь олгох гэх юм аа хүүхдийн мөнгийг 720 тэрбум тэр олон улсын валютын сан зөвшөөрж шít. Цалин нэмхийг дэмжихгүй байсан мөртлөө ийм их мөнгөн дээр хагас жилийнхэн 720 шít дэмжиж байна. Би бол энэ нэг талаасаа халамжийг явуулж гаад Монгол улсыг эдийн засгийн нийгмийн эдийн хүнд байдал оруулж гаад оюутлын баялагийг үнгүй авах тэр тактикаа хэрглэж яах гэж харж байгаа. Би банкны хорон дээр та бүхнээс асуухад Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч энэ залуу энэ хань шуналтыг зогсоох мөнгөний нийгмийн эдийн засгийг тогтворжуулах мөнгөний ямар бодлого баримтлаж байгаа юм та нар гэхэд бид дараачийн олон улсын валютын сан донор орнуудын хөтөлбөрт бэлтгэх ажлыг хийж гинэ гэж байна. Яг ийм хэлж байгаа байхгүй юу? Тэгж хэлсэн. Монгол банкны толгойд байгаа хүмүүс нь ийм бодолтой байхад Монгол ус өөрийнхөө эрхээр өөрийнхөө дураар хөгж чадахгүй. Ганбаатар гишүүн сая үг хэллээ. Бидний Аргентинд явж байхад Аргентины гадаад хэргийн сайд ингэ хэлсэн шүү. Олон улсын валютын сангийн заавраар бид явж байгаа баларсаа. Сүүлдээ бид эдний заавар зөвлөгө авахаа болсон ингэж өөрөө өөртөө гартаа улс орноо Аргентин хүмүүс авч иж байдлыг арай найшлуулсан гэж хэлж ирсэн. Ялангуяа байгалийн баялагтай жижиг орны хувьд бол энэ олон улсын валютын сан энэ төрөлд чинь хэцүү шүү. Нэг төгрөгөөр дэмжлэг үзүүлээд 5 төгрөгийг чинь аваа шүү гэж яг тэгж хэлсэн. Тийм биз Ганбаатар гэж үнэ. Ер нь судалгаагаар олон улсын валютын сангийн дэмжлэг аваад боловсчлон гүшүүнд 1 минут нэмж өгье. Цөөхөн байт юм хэлий. Тэгэхээр Монгол бас өөрөө өөртөө эзэн байя. Бясланд байгаа үнгүй хавханд байгаа үнгүй бясхийг итгэхэ болё. Энийг бас энэ мөнгөний бодлого дээр цаашдаа та нарын ажил төр баримтлах бодлого дээр хэрэгжүүлж өөрийн толгойтой ажилласаа гэдгийг хэлмээр байна. Захмаар байна. За гишүүд